Төлч үйлдвэрлэл гээд хуулийн нэр бол их гоё нэртэй хууль байна. Тэгээс жоохон тойруулж харлаа. Үнэхээр эндээс нэг тийм онцлог шин зүйл бол би бас олж харсангүй. Бүтээлч үйлдвэрлэл гэдэг чинь өөрөө бүхэл салбарт яригддаг тэр шин бүтээл, инновац ярьж байгаа тэр олон салбар хөндлөл одоо байдаг зүйл. Эндээс соёлынх гэж онцгойлж авдаг нь одоо цаашдаа салбар бүхэн дээр тэр салбарын бүтээлч үйлдвэрлэл гэдэг ингээ яригдээд явах юм уу? Тэгэхээр яг энэ агуулгын хүрээнд бол одоо чинь соёлын хууль гэдэг хууль байгаа шүү дээ. Тэр соёлын хуулинд яагаад энийг нэмэлт өөрчлөлтийн хэлбэрээр энэ зүйлүүдээ соёлын хуулинд тусгачч одоо болоогүй юм. Энэ хуулиудын ингээ нөхцөл байдлуудыг харахлаар энэ дэр их олон зүйл шинээр хэрвээ ийм зүйлүүд байвал олон зүйл ярьж болохоор тэр тусмаа бүтээлч үйлдвэрлэл, тэр тусмаа инновац гэдэг зүйл чинь хувь хүний ур чадвар, хувь хүний тэр бүтээл сэтгэлгээ энэ зүйл дээр илүү тэгж тогтцоодөг юм зүйл гэж ойлгож байгаа. Хувь хүний тэр креатив сэтгэлгээнээс илүү ургаж гарсан зүйл. Тэгэхээр энийг өөрийг нэг юм системчилж явах боломж болцоо үнэхээр энэ хуулиндээс байд юм уу гүм үү? Тийм системээр явж байгаа тийм бүтээлч шин санаа гараад энэ чи яг тэр бүтээлч уран бүтээлчд мадгүй энэ аж ахуй нэгжүүд дизайн сэтгэлгээ олон зүйл энэний цаана ингээд явдаг. Тэгэхээр энэ бүхэн чинь өөрөө яг энийг ингээд системчтэй улс орнууд хуулийн төвшөнд төрийн дэмжлэгтэйгээр босч ирдэг салбар мөн үү биш үү? Яг энийн дээр судалгаа энтер байна уу? Би бол энийг тийм төрийн дэмжлэгээр бүтээлч үйлдвэрлэлийн салбарыг инновац гэдэг зүйлийг төр хийчихдэг гэж бол ойлгохгүй л байгаа юм л да. Энийг төр хийдэг гэдэг зүйл энэний цаана. Тэгэхээр энэ бүхэн дээр нэг тийм үзэл санааныхаа хувьд нэг юм эн чинь хэлц хэсэг явж байгаа болохоор үзэл санааны хувьд нэг тодорхой бас нэг тийм тайлбарууд хэлж энэ инновацыг төрийн дэмжлэгтэйгээр хийгээд тэрийгээр их айхтар амжилт гаргачихсан улс орн айхтар амжилт гаргачихсан тийм төв жишээнүүд байна уу? Энэ бол тийм өөр л агуулгатай зүйл байдаг баг шүү энэ бүтээлч үйлдвэрлэл гэдэг энэ цаана. За. Бүлгийн дараа Цогтгэрэл гишүүний асуултанд хариулах уу? Өгөлчөө. За өгөлчлээ.